гişүүд асуугаад хариултууд бас нэгэн тодруулгаар явчих шиг боллоо. Тэгээд юуны төрөнд одоо бас манай энэ соёлын салбарынхын спортын салбарынхын ингээд олон жил одоо ер нь бол одоо чин сэтгэлээсээ мөн дээрэс нь одоо авяас чадлаараа цалин хит юм доогуур төвшөнд явж ирсэн ийм салбар. Тэгээд энэ салбарын одоо бас ажилчдын цалин тодорхой хэмжээнд бас ингэж нэмж одоо зохицуулт хийж өгсөн бас одоо засгийн газар талархсан зүйтэй гэж бас ингэж бодож байна. Тэгэхээр ер нь салбар салбарт одоо цалингийн зүрийн зохицуултууд одоо хийгдэж байна. Тэгэхээр ер нь бас нэг одоо хөдөө орнуудад алсагдсан дүүрэгт гэдэг юм алсагдсан хязгаарт яг энэ байгаль хамгаалагч нар за дээр нь цагуурчд гэдэг яг үнэнтэй нүүр тулж байгаа байгалийн одоо олон эрслүүдтэй яг улаан гараараа нүүр турж байгаа ийм салбарынхан байдгаа. Эдний одоо бас цалин одоо тэтгэмжүүд одоо маш тоогоор тавигддаг. Энэ талаар одоо бас туссан зүйлүүд одоо зохицуултууд одоо хизээ хийгдэх вэ? Зүйлүүд байна уугүй юу гэдэг ийм асуултыг тавья. За тэр сошиалор бас яваад байгаа бүгд нэрээс мэдж байгаа 160 мянган хүний материал алга болсон тухай асуултууд байгаа. Тэгэхээр түрүү бас сайд хариулчих шиг болно лээ. Ер нь одоо бас тухайн үед ингээд хөдөлмөрийн дэвтэр нь алга болсон ч байдаг юм уу? Тухайн үед тэтгэл тогтоохтой бас доогоор тогтоохсон ч байдаг юм уу? Эднийг ямар нэгэн байдлаар ингээд 10 хуваар нэмж байгаа гэж байгаа. Тэгэхээр одоо ер нь яг ямар төвшөнд очиж одоо нэмэгдэж байгаа юм бэ? Энэ дээр одоо бас асуулт байна уу гэсэн юм одоо хариулт байна гэсэн юм асуултуудыг бас тавьж гэн. За бас энэ багийн хороодын дарга нарын цалин нэмжэн гэдэг нь бас одоо цаг үе оосон юм асуудлаа гэж ойлгож байна. Ер нь яг даргын цалин нэмжэн гэдгээс илүүгээр яг одоо хөрсөн дээр үнэхээр одоо амьдрал дээр нүүр тулж идэх хүмүүс бол яалтчгүй л одоо энэ баг хороодын дарга нар байдаг. Тэгэхээр энэ дээр бас талархалтай байх шиг байна. Тэгэхээр энэ доод талын хід болж байгаа юм бэ? Тэр 161 мянган хүний одоо алга болсон тэр одоо материал надад болгосон хүмүүсийн тэтгэн тэтгэр нь ямар байдлаар зохицуулагдчих байгаа юм. За дээр нь тэр байгаль хамгаалагч цаг уурчдын энэ салбарын хүмүүсийн одоо цалин зөрүү юмуд нь гарч ийн үү? Яаж тэгшдэгж байгаа вэ гэдэг дээр асуулт байна. За. За, гомбилтог юм утсыг гүшүүний асуултанд хариулъя. За, тодорхой субъектууд буюу албан тушаалтнуудын цалингийн асуудлаар асуулт асууж байна. За. Булган төвийн сайд хариулах уу? За. Булган төвийн сайдад хаягдсан хоёрч асуулт асуудлаа. За, мөнгө цэцэг даргын асуултанд хариулъя. За, манай цагуурчдын цалин болохоор энэ төрийн нийтлэг үйлчлэгээний цалингийн ангилал дотор явдгийн байлээ. Манай төрийн нийтлэг үйлчлэгээ, за дээрэс нь төрийн мэрэгжлийн үйлчлэгээ гэдэг мэрэгжлийн үйлчлэгээний дотор боловсрол, соёл, эрүүл мэнд, за шинжлэх ухаан, за мөн оо спорт ингээд эдгээр салбарууд орж явж байгаа. За төрийн нийтлэг үйлчлэгээний дотор манай бусад төрийн албан хаагчид, үйлчлэгээний албан хаагчид бас ороод явж байгаа. За энэ хэмжээнд төрийн нийтлэг үйлчлэгээний албан хаагчдын цалин нэг 34 орчим хуваар нэмэгдүүлсэнтэй үүдэн манай цагуурчдын албан оо цалин бас нэмэгдэж орж ирж байгаа. За хуучин 766 мянга байснаас сая ингээ нэмэгдлээрээ бол 920 орчим мянган төгрөг болж бас нэмэгдэж орж ирж байгаа. За байгаль хамгаалагчдын хувьд төрийн захиргаанд байжгаад за төрийн нийтлэг үйлчлэгээр рүү орох энэ хүсэлтэд одоо байгаль орчны сайд тавиад яг бол орон нутагт энэ төрийн захиргааны албан хаагчид орох шалгалт тавьдаг шалгуур маш өндөр байдаг. Тэгэхээр үүнтэй холбоотойгоор бид нэр орох хүмүүсийн хаан хүртээмжийг нэмэгдүүлэхэд бол дараа энгийн болохын тулд нийтлэг үйлчлэгээр орох юм шаардлагатай байна гэсэн. Тэгэхээр төрийн нийтлэг үйлчлэгээний ангиллаар цалинжаад явна гэсэн. За манай алима дарга нэмээд төрөн дээр хариулт өгчгөө. 83 номерын микрофон багш гэн дарга. За ажлын хэсгээс нэмж хариулъя. Ажлын хэсгийн 83 дугаар микрофоныг өгье. Нэр албан тушаалаа хэлээд гишүүний асуултанд хариулъя. 82 дугаар микрофон аа. За. Ажлын хэсгийн 82 дугаар микрофон үгүй. Хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны хөдөлмөрийн харилцааны бодлогын хэрэгжилтийг зохицуулах газрын дарга Алимаа. Мөнхцэг гишүүний асуултанд хариулъя. За, байгаль хамгаалагчдын хувьд бол төрийн захиргааны албан хаагчдын одоо 9 дугаар зэрэглэлээр цалинжиж байгаа. За, сайд бас хариуллаа орон нутагт энэ төрийн захиргааны жинхэнэ албан хаагчдын шалгалтын холбоотойгоор бас ажил хөдлөлийн дутагдал хомсдол үүсэж байгаа учраас байгаль орчны яамтай бас зарим одоо асуудлуудыг ярилцж байна. Тухайлах юм бол төрийн захиргаан дээр бол улсын байцагчийн эрхтэй байгаль хамгаалагчдыг төрийн захиргааны албан тушаалд ирэх хэвээр нь хадгалаад за туслах байгаль хамгаалагч гэсэн статусаар бас төрийн үйлчлэгээ нийтлэг үйлчлэгээний албан хаагчдын ангил зэрэглэлээр бас зарим одоо байгаль хамгаалагчдыг ажилуулах ийм эрх зүйн зохицуултыг цалин үс нэмэгдүүлэхтэй холбоотойгоор төрийн одоо үйлчлэгээний албан хаагч ангил зэрэглэл шинжилгээтэй засгийн газар бас авч үзье гэсэн ийм байдлаар бол ажиллаж байгаа. За, яхан нэмж хэлэх юм аа.
За болгон төвийн сайд нэмж хэрэлээ. За түрүүн хэлсэнчлэн нөө ажилсан жил нь хүрсэн буюу одоо хувь тэнцвүүлсэн тэтгэврээр гэвэл доод талд 10 жил бүтэн тэтгэврээр гэвэл доод тал нь 20 жил нийгмийн дадлагын шимтгэл төрөлсөн хөдөлгөөтэй хөдөлмөрийн дэвтэр архивын лавлагаа шүүхэн шийдвэрээр энэ нь бол ногтлогдож байгаа боловч цалингийн баримт нь олдохгүй байгаа нь аж ахуйн нэгж байгууллагын санхүүгийн баримтаа архивт өгөөгүй санхүүгийн баримт нь шатсан үргэцсэн зэрэг юм шалтгааны улмаас тэтгэврийн доод хэмжээгээр бас тогтоолгосон хүмүүс байгаа гэдэг түрэн бас хэлжсэн. За эдгээр албан хаагчдын эдгээр одоо тэтгэвэр авчдын хувьд бол тэтгэвэр нь дор хаяж 10% одоо саний хэлсэнчлэн 10% бүрэн тэтгэврийн хэмжээ бол тэгэхээр 550,000 хувь тэмцүүлсэн тэтгэврийн хувьд бол 440,000 болж нэмэгдэнэ гэсэн үг. За. За Дамбын Батлуут гишүүн асуултаа асууя.